Орон нутгийн иргэд хүүхд залуучуудын хэрэгцээ шаардлагат тулгуурлан боловсролын суурь үйлчлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, хүүхдүүд ээлтэй эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэх, багшийн ачааллыг бууруулах замаар сургалтын чанарыг ахиулах зорилгоор Өмнөг аймаг сургууль цэцэрлэгийг нэмэгдүүлэн ажиллаж байна. Энэ хүрээнд оюу толгой компани говийн оюу хөгжлийг дэмжих сангийн санхүүжилтээр Далан задгад суманд 1200 хүүхдийн 6 дугаар сургууль, 200 хүүхдийн 33 дугаар цэцэрлэгийг барьж ашиглалтанд орууллаа. Хүүхдүүдийн тоо их өсөж байгаа. Нийслэл Улаанбаатарын төлөвлөлийг сааруулах зорилгоор Өмнөг аймагт одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн салбар сургууль, за ингээд шинэ сургуулиуд байгуулагдаж байгаа нь бол одоо Өмнөг аймагт ирж амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол их таатай ийм үйл явдал юм аа. Ингээд Өмнөг аймгийн маань одоо нэгэн сайхан сургууль нээгдэж, за энэ сургуулиас одоо ирээдүйд Өмнөг аймгийнхаа нэрийг авч явах сайхан эрдэмтэд төрөх болтгоо. Далан задгатын энэ уруусаага хороол бол ер нь шинээр байгуулагдсан, ер нь голдуухан орон нутгийн сумдуудаас нүүж ирсэн. Тэгээд Далан задгатыг тэлсэн ийм хороол байгаа. Тэгээд зайлшгүй одоо сургууль цэцэрлэг шаардлагатай. Тэгээд 2020 оныг одоо боловсролын жил болгож аймагаас зарлаад ингээд одоо говийн оюу хөгжлийг дэмжих санал тавиад аймгийн удирдлагуудын зүгээс тэгээд энэ одоо сургуулийг барьж өнөөдөр ашиглалтанд оруулж байна. Тэгээд говийн оюу сангийнхандаа одоо талархаж байна. Өмнө нь маш олон одоо томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Далан задгад суманд 2025 онд нэмж нэг сургууль 3 цэцэрлэг барихаар төлөвлөжээ. Ингэснээр сургууль цэцэрлэгийн хүртээмж нэмэгдэж 2 ээлжээр хичээлэх байдал багасаж, багш сурагчдын сурч боловсрох орчин нөхцөл сайжрах зэрэг олон талын ач холбогдолтой. Шинээр баригдсан сургуулийн барилгын гүйцэтгэлийг орон нутгийн барилгын компани болох Хөнөөгийн говь компани хариуцсан ажиллажээ. Шинээр ашиглалтанд орж байгаа сургууль цэцэрлэг нийт 24.2 тэрбум төгрөгийн өртгөөр бий болсон байна. За Далан задгатын төв дээрх хүн ам, Өмнөг аймгийн хүн ам бол өнөөдөр 80,200 хүрсэн байгаа. За аймгийн төв дээрээ буюу Далан задгад хоттой 35,000 ард иргэд ингээд ажиллаж амьдарч байна. За энд одоо шаардлагатай сургууль цэцэрлэгийн хүртээмжийг бол энэ жил 2025 онд одоо өргөн нэмэгдүүлэх, дахиад нэг 960 хүүхдийн сургуулийг орон нутгийн хөрөнгө оруулалтаар барих, за мөн 4 цэцэрлэгийг бас орон нутгийн хөрөнгө оруулалтаар бас энэ жил барихаар шийдвэрлсэн байгаа. За хэдийгээр ингээд шинэ сургууль одоо дахиад ашиглалтанд орж байгаа ч гэсэн хойноогоо 5 дугаар сургуулийн ачаалал, 3 дугаар сургуулийн ачаалал ууснаас одоо 1 дугаар сургуулийн ачаалал руугаагүй. Тэгэхээр аймгийн иргэдийн урал даргын зүгээс бол энэ жил 2025 оныхоо төсвийн 30%-ийг боловсролынхаа салбарт зарцуулахаар шийдвэрлсэн байгаа. 1200 хүүхдийн сургуулийн одоо ашиглалтанд орж нээлтийн арга хэмжээнд орж байна. Үнэхээр одоо сургуулийн багш нар, сурагч бяцхан хүүхдүүд энэ үгдийг харсан бас сэтгэл хөөрж байна. Тэгээд энэ сургуулийг манай хамт олон барьж байгуулсан Хөнөөгийн говийн нийт хамт олондоо бас талархаж байгаагаа илэрхийлье. Сургууль цэцэрлэгийн барилгын бүтээн байгуулалтаа тоног төхөөрөмж дотоод тохиолдлыг оюу толгой компани говийн оюу хөгжлийг дэмжих сангаас бүрэн шийдвэрлсэн байна. Далан задгад суманд нээлттэй хийж байгаа тус 33 дугаар цэцэрлэг нь энэ хичээлийн жилд 325 хүүхэд 36 багш ажилтнтай бол ерөнхий боловсролын 6 дугаар сургууль нь 1475 суралцагч 102 багш ажилтнтай сургалтын үйл ажиллагаагаа нь эхлүүлжээ. Говийн оюу хөгжлийг дэмжих сангийн хөрөнгө оруулалтын нийт одоо 30% нь бол боловсролын салбарт бид нэр хөрөнгө оруулалт хийсэн байна. Анхны хөрөнгө оруулалт маань одоо энэ Далан задгад суманд 2 цэцэрлэг одоо цэцэрлэгт хөрөнгө оруулж одоо ашиглалтанд оруулснаар эхэлсэн. 10 жилийн дараа яг бид нэр энэ сургууль цэцэрлэгийн зөвлөгөөг нээж байгаа нь одоо бидний хамтын ажиллагааны бэлэгдэл гэж бодож байна. За говийн оюу хөгжлийг дэмжих сангаараа зөвхөн одоо энэ бидний ирээдүйн хойч үе болсон залуучууд хүүхдүүдтэй одоо сурч боловсрох орчныг сайжруулахаас гадна сурлагын чанарыг одоо дээшлүүлэхээс гадна говийн оюу оюутны тэтгэлэг төлбөрийг бид нар бас хэрэгжүүлдэг байгаа. Уул уурхайн ажилтны лиценз эзэмших компаниуд орон нутгатайгаа хэрхэн хамтарч ажиллаж болдгийг үлгэр жишээ ийм сан болж байгуулагдаад бид нар 10 дахь жил дээрээ одоо 2 дахь компанийн санхүүжилтээр 166 тэрбум төгрөг Өмнөг аймагт одоо сургууль цэцэрлэг, эмнэлэг нийгмийн дэвшилт маш олон төслүүдийг хэрэгжүүлээ явж байгааг одоо хамгийн отхон төсөл маань энэ сургууль болж байна. 1200 хүүхдийн хүчин чадалтай том сургууль Монгол Улсын хэмжээнд харьцангуй зөөхөн. За 1200 хүүхдийн хүчин чадалтай мөртлөөс бол одоо дөнгөж нээлттэй хийгээд удаагүй байгаа сургууль маань 1400 хүүхдийн хүчин чадалтай явж байна. 200 хүүхдийн цэцэрлэг маань 340 хүүхдтэй өргөл ажиллагаа эхэлж байна. Тэгэхээр Өмнөг аймагт
сургууль цэцэрлэгийн хэрэгцээ ямар их байгаагийн илэрхийлэл. Цаашид Өмнөговь аймаг Говь нутгийнхаа ирээдүүлсэн хүүхэд багчуудын сурч боловсрох орчин нөхцөлд анхаарч боловсролын салбарт оруулах хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэн эрчимжүүлж ажиллахаар өсөлттэй Өмнөговь хөтөлбөрийг үе шаттай хэрэгжүүлэн ажиллаж байна.